Өнөөдөр амралтын өдөр шүү дээ. Юу хиймээр байна? Би юу ч хиймээргүй байна уу? Зүгээр гэртээ амармаар байна. Дэлгүүр хисмээргүй байна уу? Дэлгүүр хисмээргүй. Кино үзмээргүй байна уу? Үзмээргүй байна. Тэгвэл ресторан явмаар байна уу? Явмааргүй. Гой хоол идмээргүй байна уу? Хоол идмээр байна. Гэхдээ ресторан явмааргүй байна. Та юу хиймээр байна? Би гармаар байна. Би гэрт баймаргүй байна. Ресторан явмаар байна, бас кино үзмээр байна. Тэгвэл та гараад би гэртээ үлдэе. Би ганцаараа явмааргүй байна уу? Өнөөдөр амралтын өдөр шүү дээ. Юу хиймээр байна? Би юу ч хиймээргүй байна уу? Зүгээр гэртээ амармаар байна. Дэлгүүр хисмээргүй байна уу? Дэлгүүр хисмээргүй. Кино үзмээргүй байна уу? Үзмээргүй байна. Тэгвэл ресторан явмаар байна уу? Явмааргүй. Гой хоол идмээргүй байна уу? Хоол идмээр байна. Гэхдээ ресторан явмааргүй байна. Та юу хиймээр байна? Би гармаар байна. Би гэрт баймаргүй байна. Ресторан явмаар байна, бас кино үзмээр байна. Тэгвэл та гараад би гэртээ үлдэе. Би ганцаараа явмааргүй байна уу? Өнөөдөр амралтын өдөр шүү дээ. Юу хиймээр байна? Би юу ч хиймээргүй байна уу? Зүгээр гэртээ амармаар байна. Дэлгүүр хисмээргүй байна уу? Дэлгүүр хисмээргүй. Кино үзмээргүй байна уу? Үзмээргүй байна. Тэгвэл ресторан явмаар байна уу? Явмааргүй. Гой хоол идмээргүй байна уу? Хоол идмээр байна. Гэхдээ ресторан явмааргүй байна. Та юу хиймээр байна? Би гармаар байна. Би гэрт баймаргүй байна. Ресторан явмаар байна, бас кино үзмээр байна. Тэгвэл та гараад би гэртээ үлдэе. Би ганцаараа явмааргүй байна уу?